Баяурдыг сонгуулж баярлалаа. Хотын төвчрлийг бууруулахаар сүүлийн 4 жилийн хугацаанд 2 гүр байгууллаа. Нэг гүр нь хотын төвчрлийг 30% бууруулна гэсэн тооцоотой байсан ч автомашин улам нэмэгцээр тооцоолол биелсэнгүй. Өөрөөр хэлэх юм бол хичнээн урт зам тавьсан ч дөрвөн уулын дундах төвчрэл хаашаа ч алга болохгүй гэдэг нь ойлгомжтой. Харин энэ удаа нийслэл хот иргэдийн автомашинаасаа татгалзах хандлагад урайлж байгаа юм байна. Бид хоёрын зогсож байгаа энэ хэсэг бол 10-р хоногийн өмнө энгийнлэг машины зогсоол байсан. Өглөөний жишг машингүй годомж болгосноор төвчрлийг бууруулахад яг ямар нэмэртэй гэж та бүхэн бодлогын хувьд харж байна вэ? Эндээс ийм хүртэл алхаад машинтай явна уу ялгаагүй мэд харагдчих болно. Илүү өргөн урт годомудад одоо ийм автомашин годомуудыг нээгээд ихлэхээр тэнд бол одоо явган юм уу эсвэл бол дуугаар гарах нь илүү хялбар бөгөөд илүү боломжтой үйлчлэгэнд авах уу? Авах юм байна гэдгийг одоо энэ соёлыг нэвтрүүлж байгаа. Төвчрөл бөглөрлгээ зөндөө асуудлууд болдог байсан бол ерөнхийдөө ингээд автомашингүй байхаар тэр иргэнд ямар таатай байх вэ гэдгийг энэ годом мэдрүүлж байгаа. Тэгээ айгүй халахч энэ дугаан чинь тэгээ тэр амьдралын юм ихтэй бас тосчих шиг өнөө. Тэгээ энэ бас шинэ амьдралын юм аяг нэвтрүүлэхэд юу нээр нэмэрч юм шиг санагдаж байгаа. Бас нэг гадны соёлыг бас нэвтрүүлж байгаа гэж би харж байгаа байхгүй юу? Монголд ч одоо иймэрхүү газрууд айгүй ховор байгаа шүү дээ. Маш хэрэгтэй гэж бодчих. Яг ийм жижиг гудамжийг ойрын хугацаанд 3 байршилд нэмж нээхээр болсон байна. Цаашдаа дүүрэг бүрийг жижиг гудамжтай болгохоор тооцоолжээ. Мэдээж машин тавих талбай багсаж байгаа харамсалтайч тааламжтай 50 алхах талбай нэмэгдэж байгаад иргэд талархаж байсан. Харин одоо нийтийн тээврийг өөрчилж чадвал автомашинаас татгалзах дараагийн том урайлах болно гэж хотын орлогч хэллээ. Нааша энд эрэлттэй автомашин барьж ирээд байгаа байхгүй. Тэгээ тэр асуудлыг бид шийдчихвэл сайнар шийдчихвэл иргэд энэ дотроо бол ажиллах хөдөлгөлтөө автомашин ашиглахгүй байвал илүү их одоо хурдан ажил хөдөлгөлт гэдгийг аль хэзээний мэдэрсэн. Ийхүү тав цухтай жишг орчин бүрдүүлэх замаар ялангуяа хотын төвөр зэрчих хэрэгдгийг аль болох автомашинаасаа татгалзахыг уриалж байна. Өөрөөр хэлбэл аль аль талдаа хамтарч хандлагаа өөрчилж байж хотын төвдөө хитэн цаг төвжирдэг асуудал багчлсан буурна гэж үзэж байна. Улаанбаатар хотын иргэд өдөрт замын төвжирэлт 2.5 цаг зарцуулж жилд 35 өдрийг төвжирэлт өнгөрүүлдэг гэсэн судалгаа гарчээ. Өнгөрсөн 7 хоног Чингэлтэй дүүргийн зүрх уулын фитнесийг буулгах гэж